гүйцэтгэх төр юмнууд бол хөгжсөн. Ийм хүүхдүүдээр сая 3 дугаар ангид нь яг мэрэгжлийн одоо жишээлбэл турбаач бол турбаа, балтуурн бол балтуурн яг тавиад цаашаа хөгжүүлж авч байгаа юм. Тэгээ энэ имийг авлаа л да. Тэгээд дээр нэмээд энд нэг анзаарчихсан юмнууд нь юу гэхээр зэрэг за энэ ингээд хөгжсөн байж байгаа хүүхдүүд энэ юу 6 настайгаас эхлээд энэ мэрэгжлийн сургалтанд хамрагдж байгаа энэ хүүхдүүд 5-аас 6 дугаар ангидаа орж байгаа буюу одоо энэ чинь юу 12 настай 11 12 настайгаас эхлээд одоо бүсийн улсын дээр нэг олон улсын уралдаан тэмцээнд оролцох өөрөө ямар төвшөнд явж байгаа мэрэгжлийн сургалтанд тухайн багш ямар төвшөнд аваачж байгаа хүүхдүүдэд энийг үүсгэхээ боломжин олон улсын хэмжээнд нээгдээд яг үүнтэйгээ уялдаад олон улсын боловсролын байгууллагуудтай холбоо юу хийхээ тогтоогоод тодорхой хөтөлбөрт хамрагдаад дээр нэмээд одоо дутагдж байгаа одоо хөтөлбөр дээр дутагдж байгаа сургалтанд дутагдж байгаа дээр нэмээд хөгжлийн зэмсэг дутагдж байгаа ашиглах материалаа дутагдж байгаа ямар нэгэн байдлаар тиймэрхүү үүсэж байгаа тухайн олон улсын байгууллагаар холбогдоод тэмчнээс зохимжоор хөтөлбөрөөр одоо энийг дэмждэг тийм олон улсын байгууллагууд бол нээлттэй байдаг юм байна. Энүүгээр дамжаад би энэ ганцхан жишээ хэлье л да. Улаан үдийн юу одоо тэр училищ юу би хүүхдүүд аваад очоод манай хүүхдүүд Япон хөгжимтэй болсон байж хахад тентгийнх нь Герман, Чех хөгжимтэй байжсэн. Тэр үед юу ерөөсөө жилийн дараа ахаад конкурсанд яваад очоод нөгөө хүүхдүүд тэр чигээр Америк баах хөгжим байцсан, цоошин хөгжим байцсан суужсэн. Гэхдээ энэ ямар учраас та нар юу гэдэг ингээд юу чи хаанаас юу бид нар хөтөлбөр хамгаалсан. Тэр нөгөө манай сургалт энэ танай одоо энэ хийгээд байгаа энэ юу одоо танаас энэ юу сургалт явуулаад байгаа энэ арга чинь буруу байхгүй юм байна. Энүүд холбогдчтой бол одоо энэ тодорхой хөтөлбөр хамгаалаад цаанаасаа одоо энэ янз янзын одоо энэ сургалтанд тохиолдож байгаа хүндрэлүүдийг давж туулж болох юм а гэдэг нэг тухайн үед хэлж ирсэн. За. Харамсалтай нь бидний хурлын цаг минут нь ийм юутайгаа тусгай дөрөвтэй байгаа. Ямар шараагаалга. Тэгэхээр танд яг үдээс нь дүгнэлт байвал хурдхан юм байна. За. Би энэ дээр цэмшааг хэлж чадсангүй л дээ. Цэмшаа ямархуу урлаг барьж ин централын музыкальны школ буюу яг цэвэр багаас нь аваад юу мэрэгжлийн сургалтыг бол маш эрчимтэй явуулдаг тухайн сургалтын байгууллага яг гол одоо тэр проектэд хамаарагдсан тэр төсөлд хамаарагдсан тэр юу гол зарчмыг эвдлэгүүгээр тухайн мэрэгжил дээр утассан цагаар буюу одоо миний түрүүний яриадсэн юу нөгөө юу танхимын бус цагийг 7.5 болтол юмсан. Бусд юу сургалтын байгууллагууд нь бол 2 юу сургалтын дунд явцад 3 төгсгөлийн явцад 4 болж нэмэгдсэн бол тэнд бол ерөөсөө 7.5-аас 8 хүртэл нэмэгдсэн байж байгаа. Энэ нь болохоор зэрэг хүүхдүүдтэйгээ тулж ажиллах тэр юу юм энэ одоо тэрийг зөвхөн одоо энэ бидний хөтөлбөр стандартад хийгдэж байгаа цагаас биш гадуур тэрүүдэд туслах тэр цаг дээр бол гол сургалтынхаа амь цөмөнд явж идэв маа гэдэг юм бол энд харж гол энэ одоо ярианы сэдв бол энэ. За. Боцно. За баярлалаа. Хоёр агшгаарыг тромбон хөгжмийн урлагийн тавил. За нийт багш нар оюутан сурагч та бүхэндээ өдөөний түгэе. За би тромбон хөгжмийн урлагийн тавил нэмтэн Basic гэдэг юм сэдвээр жоохон бэлдсэн байгаа. Тэгээд та бүхэнд танилцуулъя. Мэдээж гуйлийн үлээрийн хөгжмийн анхан шатны сургалтын хамгийн чухал бөгөөд нарийн төвөгтэй хөгжим зүйл бол мэдээж урлагийн тавил. Буюу Башур Францаар Бүүш гэх ам гэсэн хүмүүс хүсэлтэй урлагийн тавил хэрхэн тавигдсанаас шалтгаалж тухайн сурагчийн цаашдын тоглоомжийн ур чадвар мэрэгжлийн хөгжимчд болох эхлэл тавигддаг. Урлагийн тавилыг тухайн сурагчийн оруулын хэлбэрийн онцлогоос шалтгаалж хамгийн зүгээр тавих нь багшийн нийт төрөнд анхаарч хяналт тавьж ажиллах үндэс юм аа. За ингээд урлагийн тавилыг одоо зургаар үзүүлсэн байдал юм байна. Хэмжлэн урлагийн тавилыг 3.2 нь дээд урал дээр бүрцэнгийн 3.2 нь дээд урал дээр байрласан байх гэдэг боловч хэсэг зарим дэлхийн зарим
хөгжмөө одоо мөштүүкээ бурцангаа өөрийнхөө хөгжмөө анх авахдаа яаж авсан тэр аваад эхний өнгө дуурсан тэрийг болохоор тэр хамгийн төгс уруулын тавил гэж зарим нэг нь үздэг. Тэгээ нийтлэг онлоороо үзсэн болохоор 3.2-ын дээр байх хэрэгтэй гэдгээр одоо явдаг. Тэгээд энийг болохоор би бас сайн би бол нөгөө талд нь байдаг. Анх авснараа анх хөгжмөө авлаа, рефлексээрээ тавилаа, үлээлээ, зөв өнгө дуурлаа, бүтэн өнгө дуурж байна. Энэ бол тэр хүүхд яг өөрийнх нь одоо өөрт нь төгс тавил болно гэж үзэж байгаа. Тэгээ энэ тавилыг хөгжүүлэхэд бол янз бүрийн мэдээж системтэй шатлсан сургалтаар системтэй явах хэрэгтэй. Тэгээд эндээс тавил зөв тавигдсны дараагаар амны хэсэг орчмын булчингууд хөгжиж эхлэх ба үүний нүүрэнд байдаг 43 булчингийн одоо 24 орчим нь ажиллагаанд одоо жигэд хэлбэрээр ажиллагаанд орж эхэлдэг. Тэгээд энэ 43 булчинг хөгжүүлэхийн тулд ганц хөгжмөр биш бурцангаарч биш бас олон төрлийн дасгалууд байдаг. Ямар нэгэн аппарат зэвсэггүйгээр байд хийж болдог тийм дасгалууд, хөгжүүлэх дасгалууд байдаг. Тэгээд энэс сонирхолтой би одоохондоо энэ юу презентацийн дээр бэлдээг байгаа. Тэгээд бас янз бүрийн аппаратууд байдаг энэ дасгалуудыг хөгжүүлэхэд одоо энэ хазарнаас доош байдаг энэ булчингууд бол бидэрт одоо мэдээж ялангуяа гуйлын үлээвэрт бол хамгийн том үүрэг оройлтой. Тэгээд энийг ярихын тулд тавил ярихын тулд бас амьсгаа ярих шаардлагатай л дээ. Тэгээд амьсгааг мэдээж түрүүн зандан оргиологч тодорхой тайлбарласан баг. Тэгээд амьсгааны тусламжтайгаар одоо байзангийг энд бичсэн байна. Байзанг нь амны хөндөөс гарч буй агаарын хүчний тусламжтай. Дээд бол доод уруулын шүргэлц хөдөлгөөн vibration гэдэг чичиргээ гэдэг хийсэн байна. Дэмжих дасгал бөгөөд одоо энэ шүргэлц хөдөлгөөн дэмжих дасгал бөгөөд альва гуйлын үлээр хөгжимчтэй өдөр тутмын уруул халаалтын эхлэл байх ёстой үндсэн дасгал болсоор ирсэн юм. Энэ болохоор анхны шатнд сурч байгаа сурагч, школын сурагчдаас ахуулаад профессионал мэргэжлийн хөгжимчд бүгдээрээ энэ одоо basic те уруулын дасгал одоо энэ уруулын булчиг хөгжүүлэхийн дараа нь өнгө тембрийн юм дууралтад маш их нөлөөтэй үзүүлдэг юм бол энэ basic гэдэг байгаа. Тэгээд энийг болохоор манай Монгол бас хэрэгжүүлдэг өдөр болгон basic-ээр уруулаа халаадаг, basic-ээр эхлээд дараа нь хөгжмөдөө дасгалуудаа уншдаг. Тийм хөгжимчд бас тодорхой хэмжээнд байгаад байдаг, цөөхөн байдаг. Тэгээ ихэвчлэн одоо бидний сургалтанд манай консерваторийн сургалтанд юу ихтэй гэхээр энэ хүүхдүүдийг ийм эхний одоо өглөө хөгжимчдийн өглөөний цай гэж ярьдаг дасгалыг упражнениудыг атлетын инсулин дасгал дараа нь basic 5-аас 15 минут хийх ёстой. Basic-ээ хийсний дараа нөгөө өөрийнхөө одоо нөгөө урт гам бус дасгалуудаа хийж эхлэх. Энэ бол одоо юу батлагдсан юм том сургалтын эхлэл байгаа. Тэгээ энийг манай консерваторийн төвшөнд бас хэрэглэдэг зарим багш нар байдаг, зарим оюутнууд ч байгаа. Гэтэ энийг бүх хөгжмүүд дээр хэрэгж гуйлын үлээр хөгжмөд хэрэгж хэвшүүлэх нь зүйтэй гэж бодож байгаа. Тэгээд ингээд болсоор ярьсан ингээд булчингуудын талаар ярьсан. Энэ basic хийхийн тулд бас хүмүүс аюу буруугаар хийдэг. Энэ болохоор дэлхийн алдар хөгжимчид зөвлөхтэй basic-ийг 5-аас 14 минутын зөвхөн төгөлдөр үрээсэл камертон өсөлтөөр хийх зөвлөдөг. Учир нь хүний аливаа булчингийн ажлаа тэр дундаа нүүрний булчингуудын мэдээллүүд хүний тархинд очдог учраас маш нарийн булчингийн хэлбэрийг тогтоож авдаг. Энэ болохоор хүн өөрөө мэдхгүй янз бүрийн одоо энэ тархины одоо мэдээж энэ 24 булчин ажиллаж байгаа бол тархи ингээд хүлээгээд аваад идэх юм байна л да. Тэгээд тэрүүгээр дараа нь одоо жишээ ямар ч хөгжимгүй камертонгүй жишээ нь фа бодлоо гэж одоо манай трамбоноор фа дээр